За, 7 дугаар ангийн заанууд гарч ирсэн, хөгжүүлсэн барьж байна. За, Батэрэн заан гол тоглоо. Улс ангийн малчин сумын хаяад хичийн спортын хорооны бүх ангийн зан тоочингийн Батцүрэн сумын зан гам зэргээр нэг давлаа. За, Головт ангийн Хөхмөрт сумын зан Эрдэнэ Батүрцийн үзэл дээрээ. За, онгод утсан давлаа. Улс ангийн Тэс сумын гриот ангийн зан хөлтэйгийн мөнгө жаргал давлаа. Ангийн зан Батлан даваад төвлөө. За, ангийн заануудын амьдралтай бас шуурхай болж байна да. Улс ангийн Тэс сумын гриот хилжийн спортын орооны бүх ангийн арслан дэрвийн сэндэвш давлаа. За, дуудаа гохолцоо давж байна. За, ангийн зан шилжин хөлтэй сумын зан сөхөт ангийн зан заяатай зовхны наран тулгналтаар байна. Гараарай. Ангийн зан заяа түшигтэй ховдын тэмүүлэн Хөвсгөлийн ангийн зан Гармагийн Батэрдэнтэй сумын зан сав үжим Увсын ангийн зан Увс ангийн зан алтан гэрэлтэй сумын зан үлдсэн өршөв. Головт ангийн зан Баатар хөлтэй сумын зан Батсар гонолтоор гараарай. Ховд ангийн зан одгэрэлтэй сумын зан дөрмөн Увс ангийн зан Утхан баяртай сумын зан тэрэн тогтол Увс ангийн зан Батуянтай Головт ангийн сумын зан тэмүүлэн Баян хонгор ангийн зан Батэрдэнтэй Увс ангийн сумын зан дүндээ жанцсан Увс ангийн зан Баян мөнгөтэй сумын зан Бямбацогт Головт ангийн зан Эрен болцтой сумын зан ган тогтол Увс ангийн зан Түмэн нусантай сумын зан Батталах оноолтаараа байна гараарай. За, өнөө жил аймгийн зан цаданд хүрсэн Увс аймгийн Малчин сумын гриат аймгийн зан түмэн насан барилдгаар гарч ирсэн байна. Сумын зан Баттулгатай энэ даванд оноолтаарсан байна. Баруун түрүүн сумын зан Баттул гараарай. Увс аймгийн өмнө говь сумын гриат аймгийн зан Болоогийн алтан гэрэл энэ даванд Увс аймгийн баруун түрүүн сумын зан үлзий уршигтай оноолтаарсан байна. Монгол улсын арслан Гамбатын төрсөн дүү сумын зан үлзий уршиг. За, аралтай чацтай бэрэлтээний ур чадвар нь бас өдрөөс өдөр төсч ба ийм шилдэг залуу сумын зан энэ даванд Болоогийн алтан гэрэлтэй оноолтаарчээ. Ховд аймгийн зан заяа түшигтэй ховдын сумын зан тэмүүлэн гараарай. За, Монгол улсын харьцаг Дармаа баатрын хүү наран толго гарч ирсэн байна. Аймгийн зан аз заяатай хоёрын доо нэгийн даванд оноолтаарсан байна. За, Монгол эх орнон төлөөлөн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн, Азийн аварга шалгаруулах тэмцээнүүдэд бас Увс ангийн ховд сумын гриат сүлбийн тэвэр спортын ороо Увс нургалын бүх аймгийн зан ширчин хөө сумын зан Сүхбатар нэг давлаа. За, Төв аймгийн зан Жамсран дорж барилдааны талбайн зөв хайлахад Увс аймгийн Наранбулаг сумын зан өрөөлттэй нэгийн даванд оноолтаарсан барьсан төрч барилцаж яваагүй байна. За, Ховд аймгийн Эрдэнэ бүрэн сумын гриат зэвсэг төчний тэг 14 дугаар ангийн бүх аймгийн зан Согтууцрын заяа төшиг сумын зан тэмүүлэнгээр нэг давлаа. Аймгийн зам Батуянтай бүхэн барилдааны. Нэгийн даваанд Гоёлтын сумын зам Тэмүүлэн гараарай. Гоёлтын Тэмүүлэн байна уу? Аймгийн зам Батбаянтай гараарай. Гоёлтын Тэмүүлэн байна уу, манай хамтан ширэг бөгчүүд? Тэмүүлэн гаргаарай. Аймгийн зам Батбаянтай нотараад байгаа. За, Төв аймгийн зан Жамсран дорж цэнгэр зодог цэнгэр шуудагтай хурж эхэллээ. Сумын зан өрөөлттэй оноод таарсан байна. За, Жамсран доржийн хоёр тол их яртай. За, манай улс нутгийн бүрхэн бөгчүүдийн нэг Улс аймгийн цагаан хайрхан сумын гриад улс нурганы бүх аймгийн зан под сайхны төгс жаргал даваад тогторлоо. За, Гололт аймгийн зан Ариун болд сумын зан гам тогтох нарын барилдааны талбайн гол гайхам тогтох Ариун болцооны зүү хэднийг суугаад тудлаа да. Аймгийн Ховд аймгийн зан од гэрэл давлаа. Аймгийн зан од гэрэл асууд одоо барилдаач өгчүүдийн нэгдээ. За, Ховд нутгаас бас л одоо сайн барилдаж байгаа өгчүүдийн нэг аймгийн зан од гэрэл сумын зан төр мөнхөөр нэг даваад өгдөрлөө. За, барилдаанаа шуурхалаарай. За, наран толгойг бол манай бүхий хүрээнийхэн бол сайн мэдэж байгаа. За, үндэсний өхөөс саданд одоо бусад төрлийн одоо дэлхийн топ спорт. За, бүхий жилүүд жудо барилдаанаар одоо сайн барилддаг. Монгол эх орноо одоо төлөөлөн барилдж байгаа юм бүх. За, түүний аав 1992 оны улсын баяр наадамд улсын зан гам болдоор 6 авсан амжилтаараа 2004 онд Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар улсын харьцаг зовонд төрсөн Армаа базар хавцах одоо хүүгийн барилдааныг үзээ сууж байна. За, Төв аймгийн зан Жамсран дор шууд нэгэрсэн дээрээс шахаад өргөөд гаргаад ирсэн утгалаа. Ордлоо. Давлаа. Аймгийн зан Жамсран дорж улс аймгийн нам булаг сумын зан ерөөлтөөр нэг давлаа. Ховд аймгийн бүс цөмийн Криатуг аймгийн арслан Сэвэн бүрийн айдиа давсан харагдан. За, Голт аймгийн зан Ариун болд сумын зан гам тогтох нарын барилдаан тогтоохон үргэлж ирсээр байна. За, Болонгийн алтан гэрэл барилдааны талбай голдоо төрлөө. Аймгийн зан түмэн насантай улс аймгийн баруун түрүүн сумын Криад аймгийн зан инх тайвангийн хүү сумын зан Баттал таарсан баруун талаараа дөрвөлжин зодгоо барилдаа давлаа. Асал ягт барилдаантай богтой аймгийн сумын зан Баттал. За, Сэлэнг аймгийн зан наран цэцгийн инх жаргал давлаа. Удан жил барилж байгаа аймгийн занда Сэлэнг нутгаас усал одоо хүчний торгон ногоон дэвжээг шинж байгаа заануудын нэг. За, үндсийн орших Болоогийн алтан гэрэл хоёрын барилдаан талбайн гол төгсгөд үргэлж ирсээр байна. За, Сэлэнг аймгийн зан инх жаргал давлаа. Таван хан бүхийн дэвжээний бүх аймгийн зан наран цэцгийн инх жаргал даваад өгдөрлөө. Аймгийн зан Батбаянтай барилдах Гололтой Тэмүүлэн байна гараарай. За, манай хантай ширийн бөгчүүд Тэмүүлэн гаргаарай. Баяхгүй бол Батбаатар арслан Тэмүүлэн байна уу танаа Гололтой сумын зан. За, Тэмүүлэн байхгүй юм байна. Улс аймгийн Наранбулаг сумын Крият аврагч спортын хорооны аймгийн зам Баттүмрийн Батбаян давлаа. Улс аймгийн Малчин сумын Крият аймгийн зам Түмэн насан Баруун түрүүн сумын зам Батбулгаар давлаа. Өмнө говь сумын Крият аймгийн зам Болоогийн Алтан гэрэл давт сумын зам Вэлзий оршихундаа. За заяа наран толгонор дөрвөлжин зулгаад барьцаан задлаа. За Ховд аймгийн Булган сумын Крият аймгийн харцсан Бадрах гэрлийн анх жаргал байна гараарай. Сумын зам Батцогтын оноод таарсан юм байна. Ховдын Булганы анх жаргал байна гараарай. Аймгийн харцсан. За аймгийн зам Батбаян давсан байна. За Хүсгэл аймгийн зам Гармангийн Батэрдэн энэ даван сумын зам сав жимстэй оноод таарсан барилдааны талбай баруун урзахад барьцаалалцсан хэвээрээ л байна. За манай энэ ч ер нь яаралтай ирэхгүй болохгүй болоод байна шүү. Энэ ч ер нь хаашаа болчиход байна. Энэ бүхий асрын өмнө нэг ширээ тавиад цуугаарай. За аймгийн харьцаг самхүүтэй Өмнө сумын зам Золгоо, аймгийн харьцаг Батуудтай сумын зам Амар төвшин, аймгийн харьцаг Мөнх Эрдэнэтэй сумын зам Сумья Бадар, аймгийн харьцаг Улаан хөлтэй сумын зам Тамирин, аймгийн харьцаг Түмэн Үлзээтэй сумын зам Баянчин, аймгийн начин Ягмар сүрэнтэй сумын зам Мөнх Эрдэнэ, аймгийн начин Даваа дуржтай сумын зам Очирбат, аймгийн начин Мөнх Эрдэнэтэй сумын зам Сагварагчаа, аймгийн начин Сарван сумын зам Түмэн Дэврэл, аймгийн начин Баяр цогттой сумын зам Хатан бүүвэ, аймгийн начин Эрдэнэ Баяртай сумын зам Төгсөө, Ховдын аймгийн начин Дорж Жөвдөртэй сумын зам Айдиа, аймгийн начин Батөршигтой сумын зам Мөнхот, аймгийн начин Ямбаттай сумын зам Ган Эрдэн, аймгийн начин Дудсайхантай сумын зам Жам цанууд таарсан гараарай. За нэр дуудсан аймгийн харцаг начин гол гараарай. За манай шүүгчинч ирээрээ. Аймгийн харьцаг самхүүтэй сумын зам Золгоо, аймгийн харьцаг Батуудтай сумын зам Амар төвшин, аймгийн харьцаг Мөнх Эрдэнэтэй сумын зам Сумья Бадар, Удаан хөлтэй сумын зам Тамир, Түмэн Үлзийтэй сумын зам Баянчин жам, аймгийн Өсөлтчин Ягмар сүрэнтэй сумын зам Мөнх Эрдэнэ, аймгийн начин Даваа дэржтэй сумын зам Очирбат, аймгийн начин Мөнх Эрдэнэтэй сумын зам Сагварагчаа, аймгийн начин Саран золгоотой сумын зам Түмэн Дэвбэрэл, аймгийн начин Баяр цогцтой сумын зам Хатан бүүвэ, аймгийн начин Эрдэнэ Баяртай сумын зам Төгсөө, аймгийн начин Дорж Жөвдөртэй сумын зам Адиа, аймгийн начин Батөршигтой сумын зам Мөнхөт, аймгийн начин Ямбаттай сумын зам Ган Эрдэнэ, аймгийн начин Дудсайхантай сумын зам Жам цоноод таарсан гараарай. Улс аймгийн малчин сумын Крият хичийн спортын хорооны бүх аймгийн зам Төвдөн дөржин Ацзая сумын зам 17 дугаар нэг давлаа. За Говьстай аймгийн зан ариун болтод авч сумын зан ган тогтгон за. За энэ ч хүн байна уу? Энд манай эрүүл мэндийн салбарын хүн байна уу? Аяа бид нэг наашаа хүрээд ирээч. За хоёрын эмч наашаа оръё. Доторын гав хоёрын эмч. За талбайд аймгийн харцаг начингууд баригдахаар гарч ирлээ. За 2015 онд одоогоос 10 жилийн тэртээ Увс аймаг байгуулагдсны 90 жилийн ойн жил 256 бүх барилдаа цолчин болгож байсан. Тэр барилдаанд аймгийн харцаг золыг хүртсэн Ядмагийн Батолд Магнайлын гарч ирлээ харцаг золнуудыг. За Говьстай аймгийн зан ариун болдод авсан байна. За Увсангийн бүлгийн сумын бүх аймгийн очин ягмрын тусайхан Нэндаван сумын зан жамцтай оноос тааран барилцаар гарч ирлээ. За тусайхан очин бол бас цагтаа уран мэхийг оролдуулан барилдаж явсан шилдэг начингуудын нэгдээ. За Сүхбаатар аймгийн арслан мөнх эрдэнэ давсан харагдан Сүхбаатар аймгийн онгон сумын креат Жавхлан төвчээрийн бүх аймгийн арслан мөнх эрдэнэ давжээ. За аймгийн харцаг Бадрах гэрлийн анх жаргал харцаг байна уу? Ховд аймгийн харцаг. Түрүүн энгийн урдлын түүзэд дуудсан 90-ээс л харагдахгүй байгаад энэ анх жаргал харцаг байна уу? За Сүхбаатар аймгийн арслан мөнх эрдэнэ даваад тогтоорч явна. Сумын зам Батцэрэг байна уу гараарай. Сумын зам Батцэрэг байна уу гараарай. Сумын зам Ил Батцэрэг гараарай. Аймгийн зам Баатар хүйтэй Ил Батцэрэг юм байна. За аймгийн зам Баян мөнх сумын зам Бямбацагттай Явын даван доноо таарсан. За аймгийн харцаг түмэн үдсээ давж сумын зам Баячны мандаа. За эрхэм баяр баригдааны талбайн 100 захал сэнжигний барьцаалалтад байна. Увс аймгийн зүүн говь сумын гэрээд цэргийн начин тогтохын хүү аймгийн өсгөн начин эрхэм баяр түргэн сумын зам төгсөөтэй нэгэн даваанд оноо таарсан юм байна. Аймгийн харцаг мөнгө чиргэлгийн улаан хүү сумын зан тамиртай нэгэн даваанд оноо таарсан юм байна. Ховд аймгийн Болгон сумын Криат аймгийн Харцаг Бадрах гэрлийн Анх жаргал даваа төгтөрлөө. Увс аймгийн Улаангуун сумын зан Лүндэ Жансан даваа төгтөрлөө. Аймгийн Харцаг мөнгө жаргалын Улаан хөө даваа давлаа. За, Улаан хөө Харцаг Сэлэнгэ аймгийн сумын зан Тамираар давж байна. Аймгийн Харцаг Улаан хөө даваа төгтөрсөн байна. Хайр ус яац юм бэ? Барилцсан мөч юм. Барьдаг өмчлөө шүү дээ. Юу? Хинт. Өмчлөө нэг аймаг арслан. Яагаад ч аймаг арслан таарж байгаа юм. Угаас тийм ч таарч. Дахны аймаг арслан. Айгуу сайн үзлээ. Хүүхэн зүүс шүү дээ. Сансрын За, Увс аймгийн Сагис сумын гуул Төв аймгийн Заамар сумын Криат сумын зан Хаан Эрдэнэ аймгийн Арслан Начин Ямбатар хоёр даваа төгсөөлөө. За, Хаан Эрдэнэ хоёр тул их уран барилдаа чөгтөө. Мөнх Эрдэнэ сумын авдар хоёр баруун талаараа долгосон давлаа. Увс аймгийн Тис сумын зан сумын авдар аймгийн Харцаг мөнгө хэрэгтнээр давлаа. За, давсан бөхчүүд хөлийн цэцгийн асар дээр очиод бүртгүүлээд байгаарай. Гарын дагийн асар дээр. Цагаан асар дээр очиод бүртгүүлээд байгаарай. Сумын авдар тийшээ яваарай. За, Харцаг аймгийн Харцаг Тамхүү Өмнөд сумын зам Золбоотой нэгийн даваан оноо таарсан тодорхой барьсан төрөөгүй байна. Зөвөнгөн сумын Криат аймгийн Өсөх начин Гэрхэн баяр Түргэн сумын зам төгсөөтэй оноо таарсан байна. Боди ч удаа хаа. Юу ч машин дотор орж. Били. За, аймгийн начин Мөнх Бүхэн барилдааны нэгийн даваанд Завхан аймгийн сумын зан таг өргөчөөс оноо таарсан Энэ нөгөө нөхөр. барилдааны талбайн 100 захал барьсан төрж барилцаж яваагүй байгаа. Залуу хүмүүс амар зөв арслан аманд гараад дууссан. Амар чанартай наад. Та нарыг ажилтнууд болохоор ийм хүмүүс болж байна. Fucking cool. Ана Юу яах сайхан болцсон. Энийг нэг гэж бодсон. Тэр бүр бүтсэн байгаа. Одоо сумын зан нар манд хоноо таарсан гараарай. За, нэр дуудсан бөхчүүд төргөш уурхай гараарай. За, Баатар хүүд авсан сая. Аймгийн Харцаг Ядвагийн Батболдод авсан байна. Бүхэн Британий нэгийн даваанд 16 түүндэн сарын барилжаан байна. Олон цагаа хайсан гэрээ шивээ овоо хэвтэр компани бол ангийн Нэг хоёр, нэг хоёр. За За нэгэн даваанд аймгийн ард цуу цумын заанууд тоноол дарсан. Гарч ирэн барилдаж байна. За аймгийн улам нөхөр начин тат сайхны Өнгөрдний барилдаа. Өнгөрд мөн гарч ирсэн байна. За энэ хамгийн наад талд ирж байна. Цагаан архан сумын нарийн аймгийн улам нөхөр начин тат сайхны Мөнхөрдөн. Мангол хоёр аймгийн начин Ямачиртай сумын зан Бандэрч аймгийн начин Батөргөлтэй сумын зан Баян аймгийн начин Одоёртой сумын зан Батөргөлтэй аймгийн начин Батмөнхтэй сумын зан Гүрсүг аймгийн начин Дундайтай сумын зан Бямбарсүрэн аймгийн начин Бэлгүн төгстэй сумын зан Тэндөчэр аймгийн начин Сүхбаатартай сумын зан Батсайхан тэргийн начин Эрдэнэ томцогтой сумын зан Нарманд хоноо барьсан гараарай. За Увсын аймгийн цол олгох барилдааныг шууд дамжуулан үзүүлж байгаа. За манай үзэгчид сайхан share хийгээд үзээрэй. За аймгийн начин Ямбаатартай Нарманд сумын зан Баян гараарай. За сумын зан Учир хотын барилдаан энд харагдаж байна. За нэр дуудсан мөчөө бүргээ шуурхай гараад байгаарай. За аймгийн харцсан лам шууд нэрсэн дээр шахаад өгсөн. За тэр үед мөшгөө бүхэн гүйцэлээ. Аймгийн харцсан Эрдэнэ хотын томхүү Өрөндгөн сумын зан золгоо горныг давлаа. За Увсын аймгийн Давс сумын яриад аймгийн харцаг Эрдэнэ хотын ламхүү сумын зан золбоогоор нэг давлаа. За аймгийн улам нэмэх начин тод сайхны Мөнхөрдийн барилдаанд дэвжээ захалж байна. Талбай захалсан. За нэр дуудсан бөхчөд гараарай. Барилдаанд барьж байгаа юм. Аймгийн начин мөнгө төржтэй сумын За даваад орж Өлгийн Ус аймгийн Өлгийн сумын харьяат сумын зан Очир бат. Аймгийн начин даваад оржоор нэг давлаа. Аймгийн тэсгэн гэрээ аймгийн өссөн очрын баяр тогтоо авсан хайрсан. За аймгийн начин аймгийн нэмэх начин Эрхэн баяр мөн гараад ирсэн байгаа юм байна. Сумын зан Батаршив аймгийн начин Ягмартай сумын зан Ацхан гэрээ. За сумын зан төгсөөтэй онол таарсан энд харагдаж байна. Сумын зан Наранбаатар аймгийн начин Сум өсрэлтэй сумын зан Гончөсрөв аймгийн начин Амг жаргал Жамсрэг жав аймгийн начин Самтан жамстай сумын зан Мөнх хоёр аймгийн начин Наранбаатартай сумын зан Нандад хоёр аймгийн начин Ям учиртай сумын зан Бандэрч аймгийн начин Батөргөлтэй сумын зан Баяр нэв аймгийн начин Одоёртой сумын зан Батөртэй За Эрхэн баяр начны барилдаа. Сумын зан төгсөөтэй онол таарсан байна. За талд нь тод сайхны Мөнхөрдөн Мөнхөрдөнгийн барилдаан харагдаж байна. Аймгийн начин Сүхбаатартай сумын зан Батсайхан аймгийн начин Эрдэнэ доктортой сумын зан Нарманд хоноодлоор байна гараарай. За Мөнхөрдөн начин лав гараж аргачаатай онол таарсан байна. Завхны лав аргачаа байна. Сумын зан лав аргачаа гэж онол таарсан байна. Хаг урагчаа нэгийн даван таарсан хоёр барилдаа тавьсан байна. За Мөнхөрдөн. За одоо аймгийн нацангууд гарч ирэх юм байна. Гурван удаа тав таваад байгаа. За энэ цагийн ус аймгийн начин гол дотроо нэгэн одоо өндөр эрэмбэтэй аймгийн начин гол нэг аймгийн ус начин тогтохын эрхэм баяр. Түргэн Сумын зам төгсөөтэй эгийн даван толоод таарсан Сэнжигийн үсний хөлтэй харилцаа. За, аймгийн начин Батмөнх, аймгийн начин Нимочир, аймгийн начин Наран мандах тэргүүтэй бөхчүүд гарч ирж байна. За, аймгийн цолоолгох барилдаан. Явагдаж байгаа. За, усчууд. Аймгийн нэмэгдэж. За, Ус аймгийн цолоолгох барилдааныг Хүний хамгаалж аргач барилдааны шавхаад. За, бид одоо ширч байна. Аа, төгсөө хожигнуудад хилдээд. За, Сумын зан төгсөөгийн барилдаан дээр цаана харагдаж байна. Баяртай хүчилж байгаа. За, төгсөөгийн ахан бол аймгийн харилцаа уян жаргал Сумын зан төгсөө амгалан гэдэг одоо хөгжил байдаг. Аймгийн нэмэгдэж, аймгийн начин Бавгийн мөнгө төлөлтөй Ховцны зам Батуршхан ортарсан гараарай. За, Сэлэнгийн аймгийн начин Ягмартай Сумын зан Алтан гэрэг ортараад байгаа. За, саран зомбоо түмэн дэнгэр нарын барилдаа удаа ширч байна шүү. За, Бямжийн нарвандахын барилдаан харагдаж байна. Барилдаа. За, саран золбоогийн нэмэх начин саран золбоогийн барилдаан байна. За, Эрхэн баяр төгсөө хоёрын барилдаан харагдаж байна. Улсангийн тэсгэн хаяа Сэлэнгийн гоо Сэлэнгийн баян голсны хаяа аймгийн зам ямсан бүгийн хөө аймгийн ачин ягмар наран голсны зам алтан гэр дээр нэг давдаа. За, Сэлэнгийн баяр нааданд улсын ачин цогтой орон бүхий дараа дуудан өлдөг ширээ дуудаж аймгийн ачин цолонд хөрч ирсэн бүхтэй мягмар. За, түүний аа бол аймгийн зан ямсан бүү гэж одоо өгөхгүй. За, улсын тэсмийн гэрээд улсын домог толоо харын нэг Монгол улсын очин Тэрэн гомбын хамаагийн хүү аймгийн очин амар жаргал давдаа. За, удамт начны хүүдээ Бог бэлжээний өг амар жаргал давдаа. За, мөнгө төрж барилдааны талбайн зүүн зохид Сумын зам Батаршигтай хүчилсэн барилж байгаа. Овсангийн ховд Сумын зам Батаршиг. Ага хайрхан Сумын гэрээ аймгийн очин Бовгийн мөнгө төржтэй энэ давaan хүчилсэн барилдаж байна. За, аймгийн харцаг Батмөнгөтэй ховдын хөрс өхөн олтаарсан байна. Ховд аймгийн зэрэг сум гэрээ Ховдөлжийн үг Сумын зан хөрс үг. За, улсын зам баяр хүүгийн Батүрцгийн удирдлагын ховдод хичээл бэлтгэл хийж барилдах өгөхдөө Сумын зан хөрс үг. Аймгийн очин од баяртай улсын Батүрцгийн гараарай. Аймгийн очин од баяртай улсын Сумын зам Батүрцгийн гараарай. Бас 2 саятай гэсэн. Тэгээ нас бай. Маш Тэд HDMI татсан. Өөртсөн. Тий. Нэг дорох. Тийм шүү дээ. За, аймгийн очин самсан жимс Сумын зам мөнгө хоёр нарын барилдаан талбайн. За, Сумын зам Прудуржийн Батаршигын барилдаанд харагдаж байна. Түүний зэнгийн ачин самдан жавтай. Улсангийн түргэн сумын зам мөнх хоёр хүлээсэж байгаа. Орж ирэх. Ороод ирлээ. Байж. Байна уу? Уншиж гин, уншиж. За, Батарш хөлийг аваад ихээ гүйцээчлээ. Улсын ямар учир улсын мамсагч оноор таарсан юм уу та? Орж ирэхгүй уншаад байна. Гарч ирсэн байна. Улсангийн зөнгөй сумын криас усан ургадын бүх аймгийн өсгөчин эрхэм баяр тавдаа. Сумын зам төгсгөр давдаа улсангийн цагаан Гацчлаа. криас Сүндэс спортын хорооны бүх аймгийн начин тоцсохны мөнх эрдэнэ даваад өгдөржөө. Улсангийн хов сумын зам За, Улсын цагаан арган сумын карьер аймгийн нэгнэчин тод сайхны мөнх эрдэнэ сумын зам лав гарагчаагаар нэг давж байна. Аймгийн өсгөчин мөнх эрдэнэ даваад За, Бямцогт Амар хотын Баян мөнх хоёрын барилдаан. Нааш. Тэр шүхэртэй хүн байна уу? Нааш хардаа. Тэр талаа дээр. Улаан шар. Улаан шар шүхэртэй хүний хажууд барилж байгаа хоёр залуу байна. За, бүх аймгийн ачин самдан жам мөнх хоёр нарын барилдаан улаан дуу дахад. За, аймгийн начин Нарманд хувийн барилдаан сумын зан За, сумын зам хамт хоёр божигнуудад байна. Сэлэнг аймгийн хараа сумын зан мандал хоёр тоонол таарсан ба нэгэн даваанд. За, мандал баярын хоёр дахь барилдаан шүхтэй Сэлэнг аймгийн сумын зам. За, улсын ачин горигдуудын төрсөн ах баяр нэг барилдаан гарч ирлээ. За, баяр нэг хэсэг барилдаан шүхтэй. Аймгийн ачин Батар гэлтэй сумын зам баяр нэг хон олдсон байна. Нэгэн даваад. Улс аймгийн хов сумын карьер сүнжийн тэмрэ спортын хороо өмснөр бүх сумын зам Батар шиг. Ага хэрхэн сумын карьер аймгийн ачин Бавуугийн мөнгө төржөө нэг даваад төржөө. За, аймгийн зан Амар хотын Баян мөнх сумын зан Цэвдийн Бямцогт нарын барилдаан энд харагдаж байна. Түгэн дэвэр хоёр хэд барилдаа. За, улсынгийн улангуй сумын карьер аймгийн ачин За, өнгөрсөн жил Увс аймгийн баяр наадамд үзүүрлэж аймгийн заан цол хүртсэн Амар хотын Баян мөнх сумын зам баяр нэг давс сумаар сумын зан Бямцогт тоонол таарсан байна. За, аймгийн ачин олон эртний дэх сумын зам Батгал тэрэг хөрөөрэй. Олон ерөөс гарч ирээд нэгэн удаан хүлээндээ авчир өгөө. Одоо эртний дэх Батгал тэрэг хөрөөрэй. Аймгийн өсгөн ачин сан зам болоод төржөө. Ангард спортын хорооны бүх түн бэмбэр дээр нэг давлаа. За, сумын зам ямар сүрийн дундгүйн зомсойтой нэг зовлон орсон байна. За, Амар хотын Баян мөнх сумын зам ямар цогцоор зүүн талаар боловсон байна. Өртөний шуурхалаарай. Хоёр үсгийн барилдаа нэгэн удаа шилж байгаа. Өөр хагын олон их төвөрөлт улсын батлын гараарай. Улсын батлын байна уу? За, Амар хотын Баянмөнх Цэвэндийн Бэмжигт хоёрын барилдаан цэргийн начин Ганбатын Эрдэнэ тогтхныг давсан байна. Ганбатын Эрдэнэ тогтох Сумын зан Нармантахаар Өрөнд аймгийн Сумын зан Цогоодохын Нармантахаар нэг давсан байна. За, зүүн баруун За, Амар хотын Баянмөнх Бямбцогт хоёрын барилдаан. За, насны хувьд бол Баянмөнх ах баха арай дээд үе бах. За, цэргийн начин Ганбатын Баян мөнхтэй Сумын зан Алтан гэрээ аймгийн начин Ядан сүрэнтэй Сумын зан Ям сүрэн За, Увс аймгийн аймгийн начин Баян 100 жилийн ойн хүрээнд зохион байгуулагдаж байгаа. аймгийн начин За, Увс аймгийн цол болох барилдааныг Сумын зан Буян дэлгэр аймгийн начин Бүгдэрэнтэй Сумын зан Гэрэл чамуу аймгийн начин За, шууд дамжуулан үзүүлж байна. Баяр аймгийн начин Бүгдэрэнтэй Сумын зан Буян заяа аймгийн начин Тэрүүжээ жамцтай Сумын зан Аян баяр аймгийн начин Бон баяртай Сумын зан Газгүү аймгийн начин Бон ичинтэй Сумын зан Баттол Сумын зан Тав өдөржтэй Сумын зан Батүлзээ Сумын зан Ган тулгтай Сумын зан Эн баяр Сумын зан Жаргалтай Сумын зан Ян баяр Цаарлын ихтэй байсан энэ залгуудаг. Цаарлаг залгуу энэ жоох алдаад. Сумын зан Буян мөрчтэй Сумын зан Тогтсон манаас тарсан хараа. Саардаг ажилд оруулах гэж харин юм чинь. Энэ камер дээр зурж болохгүй. Бүр тийшээ гаргацсан байгаа. За, нэр дуудсан бөгчөө төргөн шуурхай гараарай. Цэргийн начин Ганболдын Баян мөнхтэй Сумын зан Алтан гэрээ аймгийн начин Дамжингийн Ядан сүрэнтэй Сумын зан Ям сүрэн аймгийн начин Ганболдын За, аймгийн начин Лундагийн барилдаан байна. аймгийн начин Гарандан Шиэлүнтэй Сумын зан Баян дэлгэр аймгийн начин Мөнх Эрдэнэтэй Сумын зан Гэрэл чулуун аймгийн начин Алтан гоёгтой Сумын зан Баяр аймгийн начин Цэвэн За, Альзын нэмийн барилдаан энд харагдаж байна. Аймгийн начинтай онол таарсан байна. Увс аймгийн Наранбулаг сумын яриад. Баяр аймгийн начин Мөн баяртай Сумын зан Энэ хэдэн камераа сонгосон. аймгийн начин Мөнхтэй Сумын зан Бацол Сумын зан Тав өдөржтэй Сумын зан Батүрзээ Тэгээд л хэдий. Сумын зан Хам болготой Сумын зан Эрхэм энэ баяр Сумын зан Жаргалтай Сумын зан Ям дөрж Сумын зан Нангид дөржтэй Сумын зан Отхон баяр Сумын зан Буян мөлтэй Сумын зан Тогсон сүрмэн таарсан гараарай. Та ямар интернетээр орж ир? Та гарчид урд нь хуваагдаад унаад байна манай. Ой, юнтэл юу гэж лаа явж байна. За, манайхаас л орсон шүү дээ. Аймгийн начин олон үед авсан байна. Аа. Гэс сольчих. Энэ унаа. За, тэтгэн зүгээс аймгийн зан Баян мөнхөд тамга дугуулсан байгаа шүү. Аа, хоёр барилдаа шууд гараарай. За, Баян мөнхөд тамга дугуулсан байгаа. Асад нөө. Гарцсан юм уу? За, бичиг үхийн барилдааны нэгэн даваа хүргэж ирсээр байгаа. Аа, шууд гараарай манай өвчүүд. За, Увс аймгийн цол болох барилдааныг шууд дамжуулан үзүүлж байна. За, манай үзэгч сайхан share хийгээд үзээрэй. Бас санаахан солигдсон дарагдахгүй. Яаж юм? Би одоо сууж байгаа. Ус солигдохгүй. За, барилдааны толгой барилдахаар Увс аймгийн Тэсмэн Гряс цэргийн начин Баян мөнх Түргэн сумын зан Алтан гэрэлтэй оноод таарсан гарч ирлээ. Аймгийн начин Дамжингийн Ядам сүрэн Увс аймгийн сумын зан Ям сүрэнтэй аймгийн начин Бандбаатар Увс аймгийн Баруун түрүүн сумын зан Мөргөлтэй Архан аймгийн начин Ширүү Увс аймгийн Тэсмэн зан Буян дэлгэртэй. За Баянмөнх Вимцэгт хоёрын барилдаан энд харагдаж байна. Хоёр бүхэн барилдаан бас нэгдлийн удаан үргэлжилж байна. За бүхний сумын гэрээ зэнгийн чи яв хүүгийн өстө хоёг Овсэнгийн сумын зам дүн баяртай. Аймгийн өчн сэрэнживийн мөн гэрэлтэн зовхонгийн сумын зам буян заяатай оноотарсан барилгаар гарч ирлээ. Нийт унаад. За бүхний барилдаан Интернет унаад тасалцсан. Хоорондоо одоо шийдвэр байгуулаад номорч байна. Энэ гадгарсан барилдаанууд одоо нэгийн давааны төгсгөл өрөөд одоо гарахаар зүр зүр харагдаж байна да. За Улус аймгийн газар толгой хүчит 256 бүх хөрөнгөийг уран суудан барилдаж байгаа. За өрөөдний толгойн гол төгсгөлд Улс аймгийн хэвсдэрийн гэрээ улс сургуулийн бүх аймгийн өчиг хишиг даваагийн гүн баяр ховдын Улс аймгийн холцны зам гавтууч нэгийн даваанд дунаад байна. Гарч ирсэн үрж харагдана. За Алтан уягийн барилдаан энд харагдаж байна. Аймгийн нутгийн Алтан уяг. За аймгийн өчиг гамболтын Банжбаатар баруун тунсамын зам өргөлтөө нэгийн даваанд оноод харагдана. Аймгийн өчиг За Сумын зам Бубаяр танал таарсан байна. Алтан уягийн барилдаан. Янз бүрийн оноод байна. За Дамжингийн Ядамсрынгийн барилдаан энд харагдаж байна. За Увс аймгийн Тэс сумын харьяат аймгийн начин Гамболдын Мандбаатар. Банжбаатар баруун тунсамын зам өргөлтөөр давлаа. За Сумын зам оргилоор нэг давж байна. Лагуудтай хажуу сумын гэрээ зэнгийн өчиг өгүүлэлт зүүн отхон сургуулиуд таарсан байна гараарай. Отхон сургуулиуд гараарай. Сумын зан инквейт сумын зан баттай гараарай. Сумын зан инквейт сумын зан баттай нэгэн давандууд таарсан байна гараарай. Нарамбудаг сумын зан үлдийн даваа төгтөлдөө. За тага хайрхан сумын зам хоёрмөлтийн хэмжээний барилдаа барилдаа өргөжлөөр байна. Улс аймгийн Нарамбудаг сумын харьяат аймгийн очин Нарамбуд давжээ. За үгүй юм юм ба. За аймгийн начин Нарамбуд давж байна. За бүхэн сумын зам баттай барилгаар гарч ирж байна. Үлгийн сумын зам хөхөөгийн отхон баяр хамгийн гол төгсгөл хүчээсэн барилж байна. Отхон баяртай сумын зам амжилт орж оноолтоор байгаа. Алдар спортын хорооны бүгд цэргийн начин баян мөнх тавжээ. За Гоёц аймгийн начин өгвөлээ. Сумын зам отхон сөрөнтэй оноолтоор байна. Отхон сөрөн байна гараарай. За аймгийн начин Бумбаярын барилдаан энд харагдаж байна. Цаараа машаа мордсон ботодлоо энгийн зан амар улсын баян кибрид. За аймгийн ач Алтан барилдаан байна. За Дамжингийн ядамсранд авж байна. Сумын шагс сум яриад. Улсын цагийн сумын хаяа тусгаар бадын бүх аймгийн ачин Дамжингийн ядамсран сумын зан ям дээр нэг давдаа. Улсын хэр сумын хаяа тусгаар бадын бүх аймгийн ачин. За Увс аймгийн 100 жилийн өмнө байр өндөрлсөн Увс аймгийн цол чимэг болох хорилдааныг нэгin даваа үргэлжилж байна. Нэгin давааны төгсгөл. За Эвхүүгийн Алтан хуйгийн барилдаан байна. Аймгийн чи ядуу сэрэмбэнгийн чи мөнгө нар даваад тавьлаа. За талбай барилдаж байгаа хөгжлийн барилдаанаар хүчрхийн барилдааны нэгin даваад дуусч байгаа гэдгийг анхаараарай. Хэм өчигдөр хоёрын даваа гэдэг. За өнөөдөр одоо барилдааны дундуур одоо өөр төрлийн ямар нэгэн арга хэмжээ байхгүй учраас барилдаан бол шуурхай явагдана. Манай хөгжүүд бол нааш цааш явахгүй яг сайхан суудалтаа сууж байгаа. Тэгээд дуудахаар нь гараад барилдаад байгаарай. За гарч ирээгүй бүхийг нь бол одоо байгалийн давуулаад дөрвөөрөө явна. За нэгin давааны төгсгөл дээр одоо Одоо яаж вэ? хамгийн заанууд Юусаа гацаад байна уу? Машины ухсаг жоох хоор тавьмаар байна л. Энэ За барилдааны хажуу сумын харьяат хан ажил хэмжээний байнгын чи үгүйдээ зүүнгээр сумын зан утсан сүм дээр нэг давдаа. Одоо боонд ингэж авчихсан. Тэгээд Аймгийн чин бомбоёртой Дахин өлжсөн. сумын зан хаштаржин гадхүү онолтойсон байгаа. Овсангийн хөлтний зан гадхүү аймгийн чин бомбоёртой өдөж байгаа. Хавья аа бэнжигэва хавья хавья сумын зан жаргалтай сумын зан ямдар чойрын барилдаан талбайн 100 захад хүчтэй барилж Шуурна авч Ямдар хөвлөдөх барилдаан сумын зан шүү дээ. Энэ даваа парадын сумын зан жаргал сайхантай хүчтэй хоёрын хажуун сумын хриад аймгийн чи өгөөдөө давсан байж. Энэ гэрийн эзнээс бас хичээлээ. Ерөнхийдөө юу бэлтгэж орж ирээд шүү дээ. Энийг энэ дэр хүмүүс хэрэглэдэг. Энэ бол ингэ ихтэй байж. GPS нэг тийм маневр хийж За байгаа. бүм баяр гадхүү хоёрын барилдаан хөрч хөрч байгаагүй. Жаргал сайхан ямдар чойрын барилдаан хэмжээний барилдаа үргэлжилж байгаа. Овсангийн цагаан хайхан сумын зан буян эрдээ давж баруун түрүүн сумын зан тогтсон мөрдөө. А буян эрдээгээ хоёр тоолыг барилдаанч явн чангар шойрддог ийм сумын зан энд даван баруун түрүүн сумын зан тогтсон дээр давж байна. Амар утын баян мөнх барилдааны шуурхад өгөөрэй. За сумын зан ямб тогтсоныг санал өгсөн байх шүү. За хоёулаа нэг нэг санал өгсөн байгаа. Аймгийн зам баян мөнх сумын зам бямб тогтсон. За хоёр удаа санал өгсөн байгаа. За талбай дээр хийж байгаа өвчүүдийн британаар өвчтөхийн Британы нэгэн даваад болсон Завхнынгийн сумын зан хям дөрвөлдөөж Улсынгийн Царийн сумын зан 60 сайхан за. Наач өстө хоцсон. Энэ угаас За баггүй тархины мөнгө чинтэй барьж байгаа мөнгө чин гарсан уу? Хоош ухтсан юм уу? Амжаа өсөж мэдгүйдэрээ. Бүх залгуураас татчих. Гэрэмсээ залгахаар энэ Wi-Fi-гаа ийгсэлчээд. Цаг хөдлөгч шүү Starlink. Энэ орой дээр дээ. Хойноос шүү. Хойноос гол. Өө тэгэхээр тийм шүү дээ. За баруун түрүүн сумын зан ганц тодол зүүн хангай сумын зан энэ хоёр нар нэгэн даван доноор тарсан байна. Британы хангай гал хэвээр. За аймгийн начин Алтан барилдаа энэ харагдаж байна. Чинтэй сумын зан батсан. Нэгэн даван доноор тараад байгаа. Бүгд Амтэр амтэр гадаа. Амтэр. За Улс аймгийн Цолчимгийн холбох барилдааныг шууд дамжуулан үзүүлж байна. Авсан өсөд энд бүгдээрээ Тэгж яаж өгөх вэ? Тэгээ сая зүгээр л хөдлөчгөр Starlink салчаад байгаа байхгүй юу? Тэнд хойноогоо сая хөдлөчлээ шүү дээ. Энд ороод эхэлж идэл. Эхлээд энд очиж болохгүй нэг хэрэг. Харин тэгээд тэнд хойноос нь чигтээ байлгаж байгаа гэхээс энд орж идэл тэгээд дахин хөдлөчгөр шин дахин салж. Хооронд ямар маш угсаж хөдөлгөөнтэй. Хөдөлгөнгүүд салчаад байгаа байхгүй юу? Энэ төхөөрөмж нь ногоон нь хөдөлгөнд салчаад байгаа байхгүй юу? Энэ дээр би утсан дээр харж шít ногоон хоошоо дангуус салчиж байгаа байхгүй юу? Аль нэг газар байлгаж байхгүй тэнд урдан төгтөржөөд ороод ирэхээр өгсөн чинь салчлаа шүү дээ. Одоо дахиад орох гэж үдрээд байгаа. Аа. Орох гэж удаад байгаа байхгүй юу? Салчаад нийлэхээр. Одоо энэ офлайн болцсон. Одоо ингээ онлайн. Дахиад ингээ алдаа заагаад байгаа байхгүй юу? Тэгвэл энэгээ хоошоо Одоо энэ офлайн гэж байгаа. Энэ хөдөлгөөнгүй байж байгаа хэрэгтэй байхгүй юу сая? Энэ олон хүмүүс энэ одоо авахгүй байна. Энэ нааш орж гараад идэв бол нааш Юм нэг. байна. Африк. Аа, Ховсын энэ хоёр хотын багцаа хамрын гэрэлтэй дүүн гадаа дуудлын хүрэлээ. За, хоёр бомбын нарын гэрэлтэй талбай За ухчих. Жохон ухчих. үйлдвэрлэж яваагүй байна. За, Лондон яг зүгээр Арга хоошоо ачиж. нотоор барьж байгаа. Аймгийн зам хотын баян сумын зам ямар төвчтэй өчөж байгаа хоёулаа нийгмийн сануулгатай Британийн утаашигсан утаашигсан байдалтай аюул хэрэгтэй өргөж байна. Линк эко боловсруулсан байна. Интернет алдаа заагаад байна. Наад чи би тийшээ тэр камераас суучих гэж хэлдэг. Эндээс тэр баярах. За 1930 Аваач асуудал болоод. За бомба дахиад Дондгоо аймгийн эчин бомба зурж Сумынзан 1930 за. Би надад дэш суугаад чи явах болох уу? Чи тайлбараа хийх үү? Чи энэ дээр сууч. Энд чи энэ дээр энэ суугаад тайлбараа хийж шүү. Нэгэн даваа дуусаж хоёрын даваа эхэллээ. Ус уухгүй юм шүү. Та чи ийшээ суу. Би энд. Камер дөрж. Миний симиш надад шаач. Хайч. Хайч. Миний сим ч 5G янз ороод байна шүү. Жөөгөө. 5G ороод байна шүү. Чи нага таа. Энийгээ сайхан өцгөр амжилт. Аа. Наад тэр уцууд амжилт чи хийгээд цгоод орж ирсэн. Тэгээд юугаар наад чи баци өрөөд өчгөр өгдөө штэ. Нөө нэг шууд тоглож өгдөг. Наад чи адаптер сайн би надад. За Алтан барилдаан Сумын зам Бумбаяр хоёрын барилдаан араар нь мордлоо. За Усагийн зүүн гус сумын яриа Сумын зам Бумбаярын барилдаан байна. За Юухүгийн Алтан хуйг Увс аймгийн Бөхмөрөн сумын яриат аймгийн начин нэгэн давааны төгсгөл үргэлжилж байна. За Баттогтхын Бумбаяр. Зүүн сумын зам Бумбаяр давж аймгийн эчин за. Зайнко аймгийн цончин болгох 226 бүхэн барилдааны нэгэн даваа дууслаа. Одоо хоёрын даваа эхэлнэ. За Увс аймгийн зүүн гуй сумын хараа Сумын зан Баттогтхын Бумбаяр аймгийн начин Алтан хуйгаар нэг давлаа. За интернетийн асуудал одоо бараг л шийдэгдэж байна да. Манайхан тэгээд бас төвчээртэй байгаараа. За манайх бол телевиз биш шүү. За тэгээ уусчуу сайтын хамт бол аль болох одоо таслахгүй дуу дүрсний өндөр чанартай шууд дамжуулалт хийхийг хичээдэг. Тэгээд яг энэ дэр нөгөө интернетээ маань суйрлалт жоохон доор байсан учраас сая хүмүүс тэгэхээр хүмүүст ингээд гацаад байна. Тэгээ бусдаар бол одоо гайг болчих واخа. За нэгэн давааны төгсгөлийн барилдаан. За, нэгийн даваа ер нь дуусаж байна. Ер нь өндөрлөх тийш хандсан байна. Сүрэн барилдаан байхгүй. За, манай үзэгчдээс live сайхан share лээд үзээрэй.